төргийа. За сая улсын хурлын гишүүд бас тойрогтой ажиллаад ирсэн. Тойргийнхоо сумдуудаар ажиллаад зарим байгууллагууд иргэд малчин хөдөлмөрчтэй уулзаад ирсэн. За бид бол энд яг төсвийн гүйцэтгэл ингээд харахад дотоодын нийт бүтээгт хүм өссөн, төсвийн орлого биелсэн, давсан гэдээ одоо сайхан сайхан үзүүлэлтүүд бол цаасан дээр бол байна. За цаан чи яг бодитоор амьдрал дээр бол ийм биш үн шүү. Амьдрал бол ер нь баргар үн шүү гэж одоо шууд хэлж болохоор байна. Тухайлах юм бол юмны үнийн өсөлтийг одоо хүмүүс өөдөөс маш их ярьж байна. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт яриа танилцуулга хийгээд ярихад өөдөөс таа бүхэн одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөсөө төрүүлээд наа чин тулгымцсан асуудал байна. Юм бараа бүтээгдэхүүний үн, төс шатхууны үн, үнсний бүтээгдэхүүний үн одоо өссөн байна. Бид нар одоо яаж амьдрах вэ цаашдаа? Яаж бензин шатхуунаа авах вэ? Хүнс хоолоо яаж худалдаж авах вэ? Маха яаж авах вэ гэдэг асуудал одоо тулцсан байна шүү орон нутгад. Тэр энэ дээр яаж одоо таа бүхэн анхаарах юм? Цаашдаа юмны бараа бүтээгдэхүүний үнийг ингээд сул тавиад явуулах юм уу? Тодорхой одоо бодлого боловсруулж барих юм уу гэдэг ийм талаар одоо мэдээлэл өгөөч. Ер нь хэдийн хэмжээгээр өсчихэд байгаа. Өнгөний инфляц одоо яаж одоо өсөд байгаа юм гэдгийг та бүхэн бас нэг хэлээд гээч. Бодтоор эдийн засгийн үзүүлэлтээр одоо ямар байгаа юм гэдгийг хэлээд өгөөч. Дараагийн асуудал нь хөдөө орон нутагт төрийн үйлчилгээ хүрхээ байсан байна. Ялангуяа сумын засаг даргын хамгийн газар, сумын төсөвт байгууллагууд ажилтг хүн олдхоо байсан байна. Гүн юутай холбоотой гэхээр зэрэг энэ цалин өсөлттэй холбоотой. Тэтгүрээсээ одоо баг цалин авдаг. Дээрээс нэмээ төрийн албаны өндөр шалгалт авдаг. Өндөр босхтой. Тэгээ энд чинь ерөөсөө ажилтг хүн олдохгүй болсон байна. Хөдөөгийн малчид ард түмэн төрийн үйлчилгээг сумаас очиж авч чадхаа байсан байна. Хэдэн 10 хэдэн 100 км явж явж аймгийн төв орж төрийн үйлчилгээ авдаг. Зардал хэрэгдэл гардаг. За ийм байдал төрсэн байна. Тийм учраас цаашдаа энэ ялангуяа хөдөө орон нутгад ажиллаж байгаа төрийн албан хаагчдын цалин нэмэгдэр одоо бодлого боловсруулах шаардлагатай байна. Аслагдсан сум хөдөөд ажиллаж байгаа төрийн албан хаагчдад тухайн одоо хээрийн гэдэг юм уу, говийн гэдэг юм уу, орон нутгийн нэмэгдэл цаашдаа бодож олохгүй бол бас болохоо байсан байна гэдгийг бас нэг хэлчихье. Мөн иргэдийн бас нэг ярьж байгаа зүйл өрийн асуудал. Энэ Монгол улс чинь өрөндөө баригч гүйцсэн юм байна гэдэг асуудлыг одоо хаасайгүй ярьж байна. Дахиад нэмээд дахиад одоо хятадаас одоо өр нэмж зээл авах гэж байна. Энэ юу болж байна? Нэг хүнд ногдож байгаа өрчин 30 сая төгрөг болчлоо. Нийт Монгол улсын өрчин 96.7 их найд болчлоо. Энэ чи юу болоод байна? Энийга яаж та бүхэн одоо багсах юм? Дээр нь нэмж авах биш, харин өөрөө одоо багсах талаар та бүхэн ажиллах хэрэгтэй байна гэдэг энэ асуудлыг ярьж байна. Тийм учраас энэ өрийн талаар одоо бодит мэдээлэл өгөөч. Нийт өр хэд байгаа? Засгийн газрын өр хэд байгаа? Нэг хүн ногдох өр нь одоо хэд байгаа? Үлдэгдэл нь хэд байгаа гэдэг дээр нэг мэдээлэл өгөөч. Дараагийн дугаарт энэ аж ахуй нэгжүүд бас ярьж байна. Энэ худалдаа авах ажиллагаа тендерийн одоо гүйцэтгэл хийгээд ингээд одоо үнийн өсөлтөөс болоод хүрхээ байсан санхүүжилт үүнийг одоо яаж шийдэх юм бэ? Тэгэхгүй бол орон нутагт, сумдуудад, аймгийн төвд маш олон одоо дутуу барилгууд баригдсан ийм байдалтай байна шүү. Эн дээр одоо та бүхэн ямар одоо бодлого барьж цаашдаа энэ дутуу барилгуудыг гүйцэх тал дээр анхаарах юм бэ? Дараагийн дугаарт нь ажилгүйдэл гэдэг юм ер нь хаа сайгүй байна. Ер нь бол одоо хөдөө орон нутаг гэлтг Улаанбаатар хотод ажилгүйдэл гэдэг зүйл одоо маш их байна. Орлогогүй хүмүүс олон байна. Цалин хөлсгүй, аж ахуй нэгж компаниуд ажлын байрны өдрөлөг зарладаг. Цалин хангамжийн хувьд жохон сай тайцсан байна. Болтын жохон. Тэхээр харуулах. Болтын жохон сайд. За, хилцүүлж байгаа сайд байхгүй учраас асуудлыг хаашлуул. Сайд байхгүй учраас асуудлыг хаашлуул. Улсын хурлд хүндэтгэлгүй амжиж байгаа учраас асуудлыг хаашлуул. Дараагийн асуудалд оръё.